Өсөлтийн холбон шалгаж ирсэн гэж алхтаа тэмцэх газраас мэдээллээ. Монголын залуучуудын холбоо хөдөлмөрийн яам хамтарч энэ онд 10,000 залууг ажилтаа орлоготой болох зорилгыг тавьсан. Тэгвэл энэ ажлын хүрээнд Давхуул аймгийн 300 залууг ажлын байрт олгож байна. Учир нь Давхуул аймгийн залуучуудын холбоо дахны хөдөлмөрийн хилцтэй хамтарч бүтээн байгуулалтад ажлын гараа хөтөлбөрт хамрагдан ажиллах хүсэлтэй залуус зориулж өдрөлгийг зохион байгуулсан. Өдрөлгийн хүрээнд залуус ажил бүртгүүлж Уугул аймгийнхаа бүтээн байгуулалтанд ажиллах боломжтой болж байна.